их байна гэж. За их гоё хүмүүстэй их сайхан баг команд болоод өөрхөн огноор орчуулуулаад бас их сайхан эмгтээгээд гайд хийгээд те гоё мундаг жолоочоор ингээд явж байгаа. Автобусаар хариулаад ингээд хэдэн өдөр маш сайхан зугаалж аялж байна. Тэгээд зүрх их айтайхан юм байна. Бид нар хоорондоо ярьжсэн нараа битгэд зүгээр хуваараа ингээд чэжүүд ирээ те ингээд ирсэшээ ингээд хаана ямар гоё хоол байгаа хаана ямар гоё газар байгааг мэдэхгүй. Тэгээд дими баахан ингээд таксид мөрөөр айгуу чирэгтэй байх юм шиг байна. А яг ингэж зохион байгуулалт явуулаад энэ хүмүүс чинь хамгийн бесттэй юмар бидэрт илрүүлж хамгийн одоо гоё юм харуулж байгаа. Тэгээд энэ гоё сайхан сэтгэлд маш их талархаж байна. Асанда Зочид бас таалагдсан. Гоё цэвэрхэн төлөвлөлийн үйлчлэгч нар аюул өөрхөн бүр байм хэрэгтэй юм чи өө та хэрэггүй битээ цэвэрлэхэд хэзээний ороод цэвэрлсэн байгаа юм чи. Энийг бас хийж өгөөрэй. За нэг гоё найдвартай маш гоё зохион байгуулалттай ажил байдаг юм байна. Анх удаа ийм шугамар ирж байгаа боломжтой туршлага тогтоо уучлаарай. Тэгээд өөрхөн хүүхдүүдтэй манай хүүхдүүд бас найз нөхдөд болоод энэ ер нь нэрэл хиний манай хүндрийг илтгэр 8 хоног байсан бол бадрах байсан. Хоорондоо баг гинт байсан. Боо хорим. Сингл болоод манайхан ч өдөр болгоо хоримж явах байсан. Тэгээд одоо энд яваа бүх хүмүүстэй гоё залуучуудын ирээдүйн эрүүл амьдралд амжилт авч явах хүсье. За тэгээд дахин гоё аялж байгаарай. Дараа дахиад хаашаа чамаагүй аялж юу нэг юм уу гэх юм дээ. Хүн ер нь их мөнгөтэй байх нь чухал биш. Мөнгөгүй ч гэсэн аялаад явчих хамгийн ад жаргалтай гэж. Тэгэхээр манай энэ дандаа залуучууд хүүхдүүд байгаа юм чи ирээдүйдээ өөр өвшөө дэлхийг тойроод гоё аялал үзээд амьдралдаа их гоё юм үзээд ад жаргалтай сайхан амьдраарай гэж хүсье өрөөё хамтдаа.